Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Та бүхэнд Галийн болон нэмэгдсэн өртгийн албан дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг талаар танилцуулъя. Хүн амын жилийн хэрэгцээт гурилыг дотооддоо үйлдвэрлэхэд 2020 онд 303 мянган тонн улаан буудай шаардлагатайгаас чанар стандартын шаардлага хангасан 247.4 мянган тонн буудай үйлдвэрүүдэд нийлүүлэгдсэн байгаа. Хүн амын 2020 оны хэрэгцээт гурилыг дотооддоо үйлдвэрлэхэд 60 мянган тонн улаан буудай нэмж шаардлагадах тоосоо гарсан. Улсын хэмжээнд 2020 оны хаврын тариалалтад 63 мянган тонн үрийн буудай шаардлагатай тооцоотой байна. Одоогоор салбарын аж ахуйн нэг жиргэд хөдөө аж ахуйг дэмжих сан онцгой байдлын ерөнхий газарт 48 мянган тонн үрийн буудай нөөц бүрдүүлсэн бөгөөд хаврын тариалалтанд 15 мянган тонн үрийн буудай шаардлагатай байгаа. Ийм дээр дурдсан нөхцөл байдлыг харгалзан үзэж хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн 2019 оны 11 сарын 29-ний өдрийн 03 дугаар зөвлөмжөөр 2020 онд 15 мянган тонн үрийн улаан буудай, 60 мянган тонн хүнсний улаан буудайг импортлохоор тогтсон юм а. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас коронавирусын тархалт, нийгмийн эрүүл мэндийн байдалд нөлөөлөх төвшин төрсөн, вирусын тархалтын цар хүрээ нэмэгдэж, цаг хугацааны нөлөөлөл ямар байхыг урьдчилан төсөөлөх боломжгүй байгааг зарласан. Нөгөө талаас хүнсний хангамжийн тогтвортой нийлүүлэлтийг нэмэгдүүлэх үүднээс стратегийн хүнсний нөөц бүрдүүлэх зорилгоор 100 мянган тонн хүнсний улаан буудайг нэмж импортлох, байгаль цаг уурын онцлогоос хамааран дотоодын үйлдвэрлэлийг түүхий дээр хангах, импортын хит хамааралтай хүнсний гол нэр төрлийн зарим бүтээгдэхүүний импортыг төр хугацаанд дэмжих цаг үеийн шаардлагатай болсныг үндэсний аюулгүй байдлын зөвлөл танилцуулахад дэмжиж улирлын нөөц бүрдүүлэх зорилго тавьж ажиллахыг чиглэл болгосон. Дотооддоо үйлдвэрлэдэггүй цагаан будаа, бүх төрлийн будаа, элсэн чихэр, ургамлын тосны импортыг дэмжиж нөөц бүрдүүлэх зорилгоор засгийн газраас гайл нэмүү өртгий албан татварыг хойшлуулах арга хэмжээ авсан бөгөөд улмаар гайл нэмүү өртгий албан татварыг чөлөөлөх сандыг боловсруулан танилцуулж байна. Иймд хүнсний гол нэр төрлийн бүтээгдэхүүний үнд хангамж нийлүүлэлтийг тогтвортой байлгах зорилгоор хүнсний улаан буудай, үрийн улаан буудай, бүх төрлийн хүнсний будаа, үүнд дотор цагаан будаа, гурвалжин будаа, шар будаа, бусад будаа, элсэн чихэр ургамлын төсийг гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас 2020 оны 3 сарын 1-ээс 6 дугаар сарын 30-ны өдрийг хүртэлх чөлөөлөх хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрлэж өхийг хүсье. Анхааралтай явсанд баярлалаа.